Улсын хурлын сонгуулийн цаг нарахан дүүргийн тойргуудад Монгол Ардын намаас нэр дэвшигчдийн уулзсан дээр бусад өрсөлдөгч нарын хууль зөрчсөн уваагүй явуулга удаа дараа явагцсаар байгааг тэд хурлын эхэнд онцолж байна. Би тач нэр дэвшиж байгаа хүний өөрийнх нь хилээгүй үйлдэлийг нь мэддэгдэл болгож гудамжаар тарааж энийг нь өвчрөл одоо авсан ч дээ гэж ингэж иргэд сонгогчд буруу ташаа мэдээл хөрвүүлж байгаа. Үнэхээр одоо таалагдахгүй. Тэгэхээр үүнийг би хэвлэл мэдээлэлээр гаргаж нэг их сенсацлаад шалтар болтер хэрүүл үүсгээд байсны оронд хууль хяналтын байгууллагад нотлох баримтаа гарна хөргүүлэх ёстой гэж үзээд энийг хууль хяналтын байгууллага шалгуулахар үүссэн. Үүнээс хойш бол миний одоо яг энэ тойрог дээр бол намайг харлуулах, намайг гүтгэх зүйл бол бүгдийг нь одоо өдөр тутмын сценаартаар явуулж байгааг би мэдчихэв. Энэ юу гэвэл хэвлэл мэдээллийн байгууллагуудаар учирлын талаар сөрөг мэдээлэл явах юм бол 2 сая төгрөгөө нэг мэдэн гээд сууж байгаа гэрээнүүд нь хүртэл над дээр ирсэн байгаа. Авилгал авсан, эсвэл одоо хэл ахуул авсан, хулгай дээрэм хийсэн, төрөөс мөнгө төвөрдсөн ийм ямар ч бусрамг үйлдэл байхгүй. Ёс зүг эргэмлж байгаа учраас энэ сонгуульд юуж гарсан би айх айц надад байхгүй. Тэгэхээр энэ сонгуулийнхаа туршид би анх баримтжилсэн бодлогын өрсөлдөө хийх гэдэг зарчмаа тууштайгаар удирдлага болгоод энэ 72 дугаар тойрог иргэд сонгогчд маш ихээр одоо намайг дэмжиж итгэл хүлээлгэж байгаа. Энэ одоо өндөр нэр хүндийг бол би сайхан одоо ард иргэдийнхаа итгэлийг зүтгэлээр хариулах нь талаа явнаа гэдгийг хэлье. Нэр дэвшигч учирлын үед сонгуулийн сурталчилгаагаа эхлэхэд л өрсөлдөгчдөө хуулийн дагуу шударга бодлогоор өрсөлдөхийг уриалж байсан. Одоо сонгууль дуусахад 7 хоногийн хугацаа үлдчихээ. Иймээс үлдэж байгаа хоногуудад мөн шударгаар бодлогын өрсөлдөөн хийхийг дахин уриалсан юм аа.